алдар тхи одон гэж хоёр төрлөө юм. Алдар төрлийн охин шиг алдар тхи одон нэг хоёр гэж байдаг юм тий. Ээж болохоор хоёрыг ногцоо. Тэр нь яах вэ гэхээр зин ингээд дөрөвт хараад улсынхаа хөгжилт ингээд нэм ингээд бишээ хүн төрлөх хүн нэг хүн амт нь ингээд нөлөө үзүүлж байгаа. Монгол ус шагнал илэрхийлээд бас хардаа зөө миний ойлгосноо 50,000 100,000 ингээд жил болгоогүй. Тэгээд ийм шагнал гартуулж байгаа. Мөн үү? Мөн өгөх юм. Өгдөөм шүүлээ шүү дээ. Тэр мөн санд юм шүү дээ. Мөн өгөөд. Зөв зөв зөв. Дөрөвхөдтэй хүн уулс хорндоо хүн ам дээр ингээд нөлөөлөл оруулж байгаа гэдэг ингээд нөлөөллийнх нь нэг нь одоо чи юм дээ одоо. Тэгэж зөв. Найз нөхөн хамаатан сайд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Миний би нэг айлын ганц охин болохоор одоо ийм олон ихчтэй ч юм уу олон дүүнэртэй болоё гэж аюул тийж боддог байсан. Тэгээд миний хувьд бол одоо манай бэр гэхээсээ илүү би дандаа дүү гэж бодож яадаг. Тэгээд миний хүндэлж яадаг миний ганц дүүгийн маань эхнэр байгаа учраас дүүтэй тэгээд маш их хайртай шүү дүүгийнхаа гэр бүл. Тэгээд одоо энэ өнөр утган гэр бүл болсонд над жаргал хамгийн сайн сайхан бүхний хүсээр цааштай үргэлж нэг гэр бүл болоод илүү их дурсамжтай тэгээд ад жаргалаар дүүрэн байна гэж хэлмээр энэ дүүдээ маш их хайртай шүү. Тэгээд одоо өмнөөс уурлуулж гомдоож исэн зүйл зөндөө байгаа. Тэгээд тэр бүгдэнд бас уучлаарай. Цааштай тэгээд илүү их дурсамжтай тэгээд илүү их ад жаргалтай сайхан гэр бүл болно л гэж хэлмээр энэ да. Тэгээд дүүгийнхаа гэр бүл хамгийн сайн сайхан бүхний хүсээ өрөө хоёр дүүтэй хайртай шүү. Тэгээд хоёрын дөрөв хүүхэдт нь бас маш их хайртай шүү гэж хэлэн байна. Хоёр дүүтэй ингэдэг өндөр үтгэн айл сайхан нас өвтэй юм айл усанд байнгээд заа тэгээд цаашдаа ажид өндөр сайн сайхан бүхний хүсээ өрөө ёо. Цаашдаа тэгээд улам сайхан цаахан дурсамжийг Батрик гэдэг айлаас одоо салгаж байна. Өндөр үтгэн болсон байгаа бид нар бүгдээ холыг хайртай гэж гоё өдөр бүрд хийж байгаа ажил үйлс явуулж байгаа үйл ажиллагаа тийм ээ. Эндээс нь анхаарал дуугаса ямар дайчин хүмүүс өгд юм харагдана. Энэ цааштай ч гэсэн энэ юугаараа одоо ингээд энэ ажлын их ажлыгаа хийж байгаагаар одоо ингээд ийм сайхан өнөр өтгөн сайхан гэр бүл болсон байна. За тэгээд авилга говьд ганц саялыг авч байгаад баяр хүргэе. Тэгээд хоёр дүүдээ цааштай ажил дэндэлт нь сайн сайхан бүхний хүсээ өрөөё. Хайртай шүү. Тэгээд ах хэрийнхэн зүгээс юм бүхсүүдээ тусч чадахгүй ч гэсэн өөртөө ингээд өөртөө хэмжээнд тусах зүйлээ өөр тусах зайх болно гэдэг юм яа. Ирүүл байх хүний хувьд бол хамгийн том зүйл. Тийм болохоор манай хоёр маш их хичээж хөдөлмөрлж явдаг учраас одоо ингээд цааштай ингээд өнөр бүтэн гэр бүл болсон учраас хоёр биендээ илүү их цаг завыг гаргаа те. Хоёр биендээ илүү хаад жаргалыг бүтээгээрэй л гэж бас хэлмээр энэ нэг нэгнийгээ баян хөнгөлж хайрлаж альва зүйл хүлээцтэй хандаж байгаа. Ачаа тэ миний хоёр дахь баггүй юу. Тэр нэг ахтай ихчтэй тэр отго жижигнийх нь жоохон божиг дууддаг гэсэн. Тийм тэр ин хүчиш хэл юм дөө тийм сэргэлэн одоо тэр юм дайгу дайчин тэмл хөвгт байсан да сундагч сайтай хөвгт байсан толгой сайтай хичээл номоор хий нурлаг спорт дуртай тийм л хөвгтөөс. За охноо ята алтарт их болсонд нээж нь баяр хүргээ, дөрөвгтөө сайн хүн болгоод сайн ээж ав болорой л гэж хүсвэр нь. Эрүүлэг тэгэл ажил үйлс нөөдр бүтэмжтэй байв л тэгэл болно. Ээж хэн чинь хүсэл тэр байна. Хайртай шүү. Тэр хөвгтүүд нь сайн сайхан байвал ээж нь баярлаа л байж гэнэ. Тэгэл болоо. Онд манай ч одоо бэр болж орж ирэх 19 настай охин орж ирлээ шүү дээ. Тэгэл хамгийн их баярлуулж анх удаа яаж ирсэн нь даа манай ачиг гаргаж ирээд манайд хамт байгаад ингэж ирсэнд би маш их
баярлал тарлахж байт юм да ба. Чи өөрөө бол их мөндөг дайчин ажилласан сэрэглийн юм. Хөөх. Тэгээд хүүхэдтэй асрах хамгаалах хүүхэд өсгөх барих бас үнэхээр мөндөг штэ. Одоо бидтэй одоо миний ганц хүүгийн хихнэр тийм босхор бидтэй хайртай шүү. Одоо манай дөрөн ачиг одоо дээ зэрэгтэй анга аваад өсгөж үржүүлээд хүмүүжүүлээд гэвэжгаад нэх баярлж байдаг шүү. Манай гал голомт яг одоо сагсан дөрөв сайхан ач байна да. Тийм бас хоо баярлж өгөө бидтэй. Хайртай шүү гэж хэл. Манай хүү бэр хоёр бол юм гэдэг л ажил төрөл ахгүй амьдралаа дээш нь татах тэр юм даа. Үнэхээр дайцсан тэр. Хайны жил өөр хүүхдийнхээ төлөө гэсэн юм сэтгэлтэй. Дайч. Ер нь бол амьдралын төлөө л зүтэс зүтгэсэн тийм дайчин хүн дээ. Ажилсаг юухан ч юм. Хар бор ажил гих голохгүй ямар ч юм ерөөсөө яг л махруу хийх юм бол яг ард нь гарч ийч л болตก тийм хүн. А манай дөрөв ач бол сэрэглэн мөндгөө. Стэни отго мянга ойрч яах юм. Хүүхдүүдтэй юм хилдгөө хайрлахын дээдийг ус хайрын дээдэр л өсөж байгаа. Тэгэл ерөөсөө тэр дөрөв бол стэнийг эцэгхийнхээ зүгээр л хүзүүн дээр л байна да нэрэ. Энэс илүү яаж одоо хүүхдээ өсгөхгүй гэж би бодсон шүү дээ. Тэ? Түрүүлж гэж өгдөг алдарт их болж байгаа. Тэрүүнд нь л одоо байхтай байгаа. Аав аав гэж одоо аавахад л үүлэг л төрсөн үршиг маань тэгэл ажилхан харьцдаг юм гэж байна. Төрсөн үрээс маань л илүү баг хүн тэндээ манай юус. Би чигэрдээ уугасаа хэзээ нэг гарч ирэхээс нь эхлээл. Хайртай байсан. Тэгэл тэрнийг хэлээд миний үчимтэй ажлын төлөөс махруу зүтгэлтэй дайчин амьдралын хадлуу өлөгсөн юм зүтгэх шаргуу хөдөлмөрч занжана бол даад нь их таалагддаг юм чаас гэвэл анхаас нь хүндэгдэг аял гэсэн үг бол нис жайх зөвхөн шулуун нэг шиг шалтар тэр зам нь олоод их таалагддаг тэгэл өөрийнхөө окноос ил тэг илжлэх нь юу нэг л үнтэй адилхан миний үг гэсэн сэтгэлээр чадлын хайр гэдэг юм. Тэгэхээр одоо юу нэг газч яг сайн сайн орсон гарсанд одоо гоотой үнтэй ах дүү найз нөхдөө нэр үнтэй бие биендээ тусалсан гэмтсэн тийм сайхан итгэл сэтгэлээр явах юм бүх юм бүтэн шүү гэдэг юм. Ичтэй алдарт их одоо авсанд нь баяр хүргье. Ахтаас баяр хүргье. Дөрөв хүүхэдтэй болсон данаас баяр хүргье гэж хэлье. Манай ихч болохоро би бол ихчигээ галтай зөвлөн их асаж явдаг гал цогтой эмэгтэй гэж боддог. Тэгээд ийм сайхан хүүхдүүдийн ээж олоод тэгээд ингрэмэлэд яваад нь бас баяр хүргье. Тэгээд ихчтэй хамгаас илүү хайртай шүү. Сайн сайхан бүхнийг хүсье гэж хэлье. Тэгээд аав ээж нь үр хүүхдүүдтэй хайртай шүү. Өшөө одоо илүү өнөр өтгөн сайхан айл болоорой л гэж ирэв дээ одоо. Тэгээд хүүхдүүдтэй ээж аав ер нь үнэхээр их баяр талархаж явдаг шүү. Хайртай шүү гэж хэлээ. За охин отхогийнхоо нөхөр мянган баяр дөрөв сайхан ач зээдээ энэ руугийн хамгийн сайн сайхан нөхөний үсэн ерөөд ерөөгөө дэмэгийн зугаас хайртай шүү гэж бүгдэнд нь хэлье. Энэ шлийг 5 сарын 18-нд авахаа. Тэгэхээр би 17-нд төлөв. Тэгээд ээж аавтай нэг ийм бүрэн сэтгэхийг өгөн дүрлэгсэн дээ. Баярлалаа. Тэгээд хайртай шүү. Өнгө өнгийн гэрэлд дурсамж таа. Хаач явсаач. Зүрхэн гэнтэй дэг.
хамгийн найдын хайр минь ертөнц. Хөрхөн үсийн инээд цалигсан хайр итгэлийн дууг шгэлсэн. Хизээч хувирахгүй үнэн сэтгэлээр хамгийн ариун хайран зориулдаг. Аз жаргалын минь гигээн өөрхөө амин хайртай миний л гэр бүл. Хамгийн дутахан газар хаан байдгийг би мэдээ. Ээжи минь хайр аавын хадуун өмөртэй. Бидний хайртай гэр бүл, энэ бол бидний хайрын өргөө. Чамайг хизээч наруулж ганцаар болдохгүй. Аав ээжүүд үргэж хамт дан байгаад амин үс минь инээж яваасай. Амьдрал дандаа хайраар үргэлж илж аль бүхэн жаргалтай байгаасай. Хараас урагсан цицкис болхоор хан хор бол бид хайрыг түгэнэ. Хамгийн дутахан газар хан байдгийг би мэдээ. Ээжийн хайр аавын хадуун өмөртэй. Бидний хайртай гэр бүл, энэ бол бидний хайрын өргөө. Чамайг хизээж даруулж ганцаар.